нөхцөл байдлын онол гэдэг. Энэ онол бол ер нь ситуацийн онол гэж бол том онол байдаг. Тэр онол дээр тулгуурласан одоо өдөртх ажилтны, манлайллын, өдөртх арга барилын одоо олон онолууд босрогцсон. Тэгэхээр энэ онол бол 70-80 оны үед одоо босрогч байгаа онол. Өөрөөр хэлбэл шин сонгодог онол. Тэгэхээр та бүхэн энд бол бас нэг ялгааг нь одоо мэдэх хэрэгтэй. Тэгэхээр тэр сонгодог онолын үе гэдэг бол яг одоо энэ тухайн зах зээлийн нийгмийн үед анх босрогч байсан онолууд байгаа. Тэгээд тэр үед л одоо удирдахад ямар онолууд чухал бай гэдэг тухай ярьжсэн бол одоо энэ шин сонгодог онолын үе бол арай өөр болж байгаа. 70-80 оны үед бол тэр одоо зах зээлийн сонгодог онолоор одоо байгууллага системийг их сургуулийг удирдах боломжгүй байна гэдэг нь практик батлагдсан. Тэгээд та бүхэн ч одоо сонсож байсан байх. Энэ Зүүнд Азийн бар орнууд гэдэг. Энэ орнууд бол тэр сонгодог онолоод болж хөгжсөн байдаг. Тэгэхээр энэ үеийн одоо нэг чухал онолоо тэр ситуацийн нөхцөл байдлын онолоо. Тэгэхээр нөхцөл байдлын одоо хэд хэдэн онолоод бий. Тэгээд энд бол ерөнхийдөө бүх онолоод нь бол үндсэндээ одоо хоёр үндсэн хүчин зүйл дэлгэрдэг. Нэг нь бол хүн хамт олонд одоо хамтах харилцаа илүү анхаарах уу? Байгууллагыг хөгжүүлэх зорилт үүрэг даалгавар руу илүү анхаарах уу гэсэн хоёр хүчин зүйлийн одоо зүйл дээр дэлгэрлж одоо арга барилаа одоо сонгодог. Тэгэхээр Хельси болон Шард нарвал одоо энэ онолоодыг нэлен одоо нэгтгэхэд ерөөсөн удирдах арга барил бол манлайлан удирдах арга барил бол хамт олон хүн болгоны одоо ялгаа тулгуурсан тэр арга барилаас хөгжөөд тэгээд тэдгэрийг оролцуулах, зааварлах, захиргааны шинжилтийн арга барил, дараа нь бол одоо итгэжүүлэх арга, дараа нь бол оролцуулах арга, дараа нь бол биеийн даалгах маягаар удирдах арга барил гэдэг одоо тийм сонгодог моделийг бол гаргасан юм алдартай юм байна. Тэгэхээр энэ ч гэсэн одоо жишээлбэл их сургуулийг удирдах яхад миний практикт бол яг ингэ харагдчихсан. Жишээлбэл би компьютер дэвэн менежментийн сургуулийн захирлаар одоо 4 жил ажилласан. За энэ хугацаанд бол би одоо үндсэндээ энэ ситуацийн онолтой тулгуурсан арга барил бол үнэхээр одоо сонгохоос харахгүй байсан. Ягаад гэвэл тэр хуучин механикийн сургууль дээр байсан арга барил бол энд яг энэ хамт олонд одоо тохирохгүй байсан. Тэгэхээр энд ямар онцлог байсан гэхээр нэгдүгээрт бол ер нь бол олон одоо дурчлагтай захирлууд тэр хамт олонны удирдахтаа тийм арчсан маягийн одоо удирдлагыг бол одоо олон жил хэрэгжүүлж ирсэн нэг онцлог байсан. Хоёр дахь гол онцлог нь бол ер нь бол хамт олон бол төлөвшсөн байсан. Гурав дахь бол хүмүүс нь бол асар их бий даах чадвартай. Ер нь альва хариуцлагатай. Тэгээд альва асуудалд бол одоо өөрийн гэсэн байр суурьнаас оролцдог. Ийм байдал нь бол тухайн сургуулийг удирдахд бол ялгаатай арга барилаар үүсгэсэн. Тийм учраас бол энэ хамт олонны удирдахд бивэл юу тэр одоо хүн болгонтой ажиллах тэрнээс илүү одоо хүмүүсийн бие даалгах, удирдлагын шийдвэр гаргахад оролцуулах, удирдлагын альва асуудлыг бодлого хөгжлийнхэн бодлого юм боловсруулахад оролцуулах. Аа тэгээд тэдний санаа бодлыг судлах. Тэдний одоо тэр авиас чадвар тэгээд шин санаа идэ энэ зүйлийн бол аль болохоор олж авах тэдэн дээр нь тулгуурлаж тэдгээр өөрөг даалгавар өгөх юм уу ийм чиглэлийн арга барилуд илүү тохирч байна. Тэгээд нөгөө талаар бол харьцангуй бол би нэг л өөрөг даалгавар юу хийх вэ гэдгийг заахаас биш яаж хийх вэ ямар арга замаар хийх вэ гэдгийг нь бол энэ сургууль дээр одоо захирлаар ажиллаж байхдаа маш шаардлагагүй техникэр гэсэн салбар багш нар өөрөө хийгээл хэвчээ. А гэтэл дараа нь бол бид 15 оноос бол энэ бизнес удирдлын хүмүүнлэгийн сургууль болж компьютер менежментийн сургууль одоо юуны босод одоо сургуулийн менежментийн салбарууд нэгдсэн нийгмийн технологийн сургууль гэдэг нэгдээд бол бизнес удирдлын хүмүүнлэгийн сургууль болсон. За энэ үед бол би захирлаар ажилласан. Гэтэл энд бол дахиад надад өөр одоо тэр ситуацийн онцлог уурс өөр арга барил хэрэгтэй. Ягаад гэвэл яг энэ нь бол маш олон газраас ирсэн хүмүүс байсан учраас нэг хамт олон болж болоогүй байсан. Төлөвшөөгөө. Хоёрдугаарт бол нэг соёл өөр өөр соёлтой байсан. Тэгэхээр энийг нэг соёлтой болох, нэг хамт олон болоход бол миний арга барилуу чиглэгдсэн.
тэгэхээр нөгөө ситуацийн онлын тэр ялгаатай хэрсээ болон шаардлын болсон ялгаатай аргаарлуудыг тэр салбар нэгж болгом тэгээд тэр аргаарлыг хэрэглэх маягаар ажилласан. Тэгээд бас одоо сайхан нэг хичээл гарган ажиллахад бол сайхан хамт олон төлөссөн дөө. Тэгэхээр энэ бол та бүхэн ер нь одоо тэр манлайлын одоо онлоодыг хизээ яаж хэрэглэх вэ? Ямар нөхцөлд хэрэглэх вэ? Одоо гэдгийг зөв сонгохын бол сая миний зүгээр ингээд практик амьдрал дээр ажиллаж байгаа шинж чанар та бүхэн санаа